За үзэгчдээ ороймдын хүргэе. Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотод яг одоо оройн 18 цаг тэгдэг минут. Энэ цаг мөч ТV студийн 1-р сууг Тэнгэрэлэг радио FM 103.6 дэлгөөнүүд Монголын комментчдийн үгүйцэл бодлыг сонсох чөлөө тэндрийг таны өмнө нээдэг юм. 5 гарагийн Монгол коммент нэвтрүүлгийг пүүжэвтээр хамт үзэгч та бүхэнд хүргэх гэж байна. Өнөөдөр бол түүхэн гэж хэлж болохоор өдөр юм. Монголчууд бид 3 сая удаа боллоо. За энэ бэлэг цаахан мэдээлэлээр өнөөдөр мэдээллийн цахим сайтууд амьсгалж байна. Twitter, Facebook гээд нийгмийн өргөн сүлжээнд ч гэсэн бас энэ мэдээлэл одоо гэрлийн хурдаар тарж байна. Азийн Монгол улс бас туурга тусгаар гүрэн улс орн болж түүхнсдийнхээ хувьд бол 3 сая дахь иргэнээ бас нэлээд ёслох хүндэтгэлтэй хүлээж авч байгаа мэдээ материалуудыг бас онцолж олон нийтэд цахим сүлжээнүүд түгээн дэлгэрүүлсэн ийм нэг сайхан өдөр байна. Төрийн тэргүүн маань бас энэ үйл явдлыг бас онцгойлон ач холбогдол өгч Монгол улсын 3 сая дахь иргэнийг аль бие ёсоор нэрлэж олон нийтэд танилцууллаа. За цахим ертөнцид өрнөж байгаа олон үйл явдал мэдээллүүдээс бас онцлог анхаарал татсан материалуудыг үзэгч та бүхэндээ товч тодорхой дуулгаж танилцуулна. За бас Монгол коммент хаягууд дээр ирж байгаа санал сэтгэлдлүүдийг уншиж дуулгая гэсэн бодол сэтгэлтэй байна. Өнөөдөр сонин сайхан юутай байна бүжээ. За өнөөдөр нөө архины хяналтын хуулийг хилцэж эхэллээ л дээ. За энэ дээр бол Арс нам ямар ч байнгын орон дээрээс 5 хоногийн хугацаатай завсарлага авлаа. Гэхдээ гол яригдж байгаа зүйлүүд нь юу гэхээр зэрэг архи худалдан борлуулж байгаа зөвшөөрөл авах ёстой хүмүүс нь 50 сая төгрөгөөр энэ зөвшөөрлийг авна. Энийг нь аймаг, дүүрэг, сумын засаг дарганаар өгдөг болно гэдэг ийм хуулийн төсөл орж ирж байгаа юм байна. Энийг дагаад нөгөө далд шагийн архи чинь цэцгэлтгийн биш үстэй гэсэн боломжлол бас улсын хурлын гишүүдийн дунд байгаа учраас за энэ асуудлыг бас нарийн хилцэх ёстой гэдэг үднээс завсарлага авч байна. За нөгөө нэг өөр дуулах ёстой мэдээлэл гэх юм бол цагаасаар орж байгаатай холбоотойгоор замын хөдөлгөөнд одоо хагас бүтэн санд тэгш сондгоогоор нь хөдөлгөөнд оролцуулна гэдэг ийм замын цагдаагаас бас мэдээллийг нь гаргалаа. За яг нөгөө нэг одоо жишээ нь 5 сарын уулзуураас Сапарогийн уулзуур хүртэл нөгөө хязгаарлалтанд орохгүй байсан бол энэ хугацаанд бол орох юм байна. Амралтын өдрүүдээр. За тэгээд тэгш тоогоор төгссөн бол та одоо 31. За дараагийн 7 хоногийн бям гаригуудад 3-7 хоногийн бям гаригуудад хөдөлгөөнд оролцсноо. Тэгш нь бол бүтэн санд оролцсноо гэдэг ийм байдлыг л хэлээ. Энэ мэдээллийг би бас явцын дундаа илүү дэлгэрэнгүй сайхан танилцуулаад тайлбарлаад өгье. За зөвхөн өнөөдөр мэдээллийн цахим ертөнцид яригдсан бас нэг асуудал юу юм гэхээр зэрэг өргөдлийн байнгын хороо өнөөдөр бас нийтэд мэдээлэл хийчих шиг боллоо. Тэд бол 2015 оныг бол улс төрд бол ялангуяа төрийн эрх барих дээд байгууллагын төвшөнд бол хариуцлагын жил болгож зарлана. Их хурлын гишүүдийн хийсэн үг үйлдэл бүртээ тодорхой хэмжээнд хариуцлага тооцдог энэ механизмыг одоо өргөдлийн байнгын хороо бол бас хянж цагдаж ажиллана гэсэн ийм мэдээллийг нийтэд өгж байна лээ. Өөрөөр хэлэх юм бол их хурлын гишүүний халдашгүй бүрэн эрх гэдэг зүйлээр хамгаалж хүссэн бүхнээ хийдэг, хулгай уурт холбогддог, баг хүн алхаас наагур бусад бүх хэрэгүүдэд бол ял шийтгэл хүлээлгдэггүй, халдашгүй бүрэн эрх гэдэг зүйлээрээ хаацайлж хамгаалагдаад явдаг болвол энэ дээр бас хуулийн тодорхой зүйл заалтаар тодорхой одоо механизмуудыг бас боловсронгуй болгох тал дээр өргөдлийн байнгын хороо ажиллана гэдэг зүйлийг бас хэлж байна. За юу гэдэг нь зүгээр их хурлын гишүүд одоо хэд хэдэн байнгын ороонд хариалагдаад хуваагдаад ингээд хуваарлагдаад ажилдаг. За өргөдлийн байнгын орооны хувьд бол бас нэг тийм өнцөг наашаа харагдаад байгаамаа. Нин угууг хэлэхэд. За энэ байнгын ороонд орсон гишүүд нь хин юм бэ гэхээр зэрэг улсын хурлын гишүүн Багасанхүү бол энэ байнгын ороог тэргүүлдэг юм байна. За улсын хурлын гишүүн Ганбаатар байдаг юм байна. Улсын хурлын гишүүн Батцандан байдаг юм байна. Улсын хурлын гишүүн Уянг байдаг юм байна. Ерөнхийдөө зүгээр арай нэг иргэнлэг гэж хэлж болохоор их хурлын гишүүд бас энэ байнгын ороонд багтсан байдаг болохоор их хурлын гишүүдэд хариуцлага тооцох механизмыг зоригтой ярьж дуугарч чадж байгаа юм байна гэдэг мэдээлэл мессеж бас өнөөдөр Твиттерд нэлээд зонколж яригдж байна лээ. За хоёрдугаар зүйл юу юм гэхээр зэрэг цагаагаарын нөхцөл байдал бол бас энэ 7 хоногийн туршид бол нэлээд хүүтэн сэрүүн байна гэсэн. Эх 7 хоногоос бол бас дулааны ирж одоо хүүтний ирж баг зэрэг сулрах учраас зарим нэр бүхий их хурлын гишүүд нийгмийн бас тодорхой хэмжээний дуу хоолой болж одоо нэг үгээр хэлбэл нэг тийм тэмцэгчийн имижээр олон танигдсан тэр улсууд бол гадаа удамжинд гарна гэдэг ийм мэдээлэл мессеж бас яваад эхэллээ. Ялангуяа улсын хурлын гишүүн Уян за шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын даргасан Магна нар хамтарч бол одоо ийм тэмцлийн дуу гэж дууг бол нийтэд цацаад эхэлсэн юм байна. За одоо бодвол одоо тэр цагаан морин жилийн одоо морин жил дуусахаас өмнө амжилт гаргаж байгаа болтой юм. Тэр хувьсгалын дохиог л ард иргэдэд өгөх гэж байгаа мессеж юм шиг зүгээр тэгж ойлгогдож харагдаж байна лээ. Явандаа юу болох гэж гинүү гэдэг процедур ойлголт нь сар шинийн баярын дараагаар энэ засгийн газар чинь дахид задрах юм биш үстэй гэдэг асуудлын дохио бол өнөөдрөөс хүчтэй сигнал өгөөд эхэлчлээ гэдэг зүйл бас улс төрийн хүрээлэлд яригдж байна шүү. За иймэрхүү мэдээлэл мессежүүд ерөнхийдөө Twitter, Facebook орчинд голж яригдсан одоо жиргээ Twitter-ийн онцлог постууд байсан гэж хэлэх юм уу да. Ураагаа хэлээд өнөөдрийн дугаарыг эхлэх үү. За.
Монгол комментэд нэгтгэцгээе. За нэгдчнийдэд ороод ирээ үзэгчтэй мэдээллийн Go.gov цэгмэн сайт монголчууд бид 3 саяулаа болсон онцлог үйл явдлын мэдээллийг тэргүүн нүрэндээ байршуулсан байна лээ. Өвнөгов аймгийн Дадан задгад сумын нэгдсэн эмнэлэгт бэнтсэн инх төвшингийн Хатанболт, Гамбатын Адцаяа нарын охин Монгол улсын 3 сая дахь иргэн болж бүртгэлээ гэж байна. Дээжин анхны төрөлт айлын ууган охин 1-р сарын 24-ний өглөө тэг 8 цаг 27 минутад мэндэлсэн бөгөөд тэр өдрийн 73 дахь төрөлт болж тоологдсон гинэ. Сонирхуулгад 1988 онд мэндэлсэн 2 сая дахь иргэнийг Адцаяа хэмээн нэрийдсэн бол 3 сая дахь иргэний ээжийг мөн л Адцаяа гэдэг юм байна. Бас сонир тохиолдол юм байна. За харин Монгол Улсын ерөнхийлөгч Жилбэгд орж өнөөдөр Монгол Улсын 3 сая дахь иргэнийг гэр бүлийнхэнтэй утсаар холбогдож баяр хүргээд эцэг эхийнх нь хүсэлтээр монголчин гэдэг нэрийг хайрлсан гэж энэ бол ерөнхийлөгчийн санал болгосон нэр юм байна. За 3 сая дахь иргэний ээж аауд нь бол охиндоо арай өөр нэр өгсөн байсан. Ерөнхийлөгч бол 3 сая дахь иргэн болж байгаа учраас бэлгшээлийг нь бодоод төрийн дэргүүнээр би нэр хайрлсан юм а та бүгд хүлээн зөвшөөрж ивэл монголчин гэдэг нэр ямар вэ гэдэг саналыг тавиад Монгол Улсын 3 сая дахь иргэн аль биесээр монголчин гэдэг нэртэй болж байгаа юм байна. Монгол Улсын 3 сая дахь иргэнтэй танилцуулж үзэгчтэй. Тэгэд одоо ёстой нөгөө хүн нэмэгдвэл хүнс нэмэгдэнэ гэдэг бид олон жил бас 2 сая монголчууд гэж яригдчихсэн, 2 сая гаруулаа гэж яригдчихсэн. Одоо аль биесээр монголчуудад 3 сая удаа болж байна. Үнэр өтгөн болж эхэлж байна. Үүрэг хариуцлага нэмэгдэж байна. Хүн нэмэгдэхийн хэрээр бид нар бас эх орондоо эзэн ирээдүгээ бэлтгэж өгч байгаа юм байна. 3 сая удаа болсон монголчуудын энэ түүхэн үйл явдал одоо фото хэлсэнд бол ийм буужээ. Go.gov-ийн фото сурвалжлагчид газар дээрээс нь одоо мэдээ сурвалжлагыг бэлтгэж үзэгчдэд онлайн хэлбэрээр түгээсэн байна лээ. Энэ сайхан өдрийг бас одоо мартахын аргагүй түүхэнд тод тусгаар тэмдэглэгдэж байна да. За олдоогийнхан бол амралтын өдрүүдэд дугаарын хязгаарлалтыг яаж хийх юм бэ гэдэг материалыг график хүснэгтээ олон нийтэд танилцуулсан байна лээ. Ийм шүү. Тэг 2 4 6 8 өөрөөр хэлэх юм бол тэгштоогоор төгссөн бүх одоо тээврийн хэрэгслүүд хагасаа өдөр замын хөдөлгөөнд оролцсон. Энэ хагасаа өдрүүд нь хідэн байхын ихэр зэрэг 15 оны 1-р 2-р сарын 7, 2-р сарын 14-ний өдрүүдийн бям гарагуд байгаа. За 1 3 5 7 9 буюу сондгоо тоогоор төгссөн тээврийн хэрэгслүүд 15 оны 2-р сарын 1 8 15-ны ням гарагуудад сондгоо тоогоор төгссөн бүтэн сая өдөр тэгш тоогоор төгсөн хагасаа өдөр замын хөдөлгөөнд оролцох нэ гэд тогтоогоод авчаарай. Мэдхгүй байдлаасаа бодлож торгуулах, журамлуулах янз янзын асуудал битгий ороорой гэж нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь хязгаарлалтын бүсийг бас хумсан шүү дээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Улаанбаатар хотын засаг даргын хамгийн газар захирамж гаргаад хязгаарлалтын бүсийг хумсан. Нийслэлийн сонгон хайрхан дүүргийн нутаг дэвсгэр бүхэлдээ хязгаарлалтын бүсээс хасагдсан байна. За энэ өдрүүдэд бол Улаанбаатар хотын хэмжээндх бүх тээврийн хэрэгсэл хаана байгаагаас үл хамааран хязгаарлалтанд орох нь вэ шүү гэдгийг бас бодоорой. Сонгон хайрхан дүүрэг одоо хаана хязгаарласан байдаг тэр бүх бүсүүдэд зам тээврийн хөдөлгөөнд оролцох боломжгүй юм байна шүү. Өөрийнхөө хоригдсан өдөр. За энэ мэдээллийг оллоо дээрээс илүү дэлгэрүүлээд бас үзэж болж байгаа. За сар шинийн баярд өгч байгаатай холбоотой бас иргэдэд үзүүлж дуулгах сэрэмжлүүлэг байна. Энэ хулгай гэдэг юм газар авлаа. Одоо Улаанбаатар хотын цагдаагийн газар гэж шинээр байгуулагдсан. Энэ байгууллага бас бүтэц зохион байгуулалтынхаа хүрээнд бас өөрчлөлт оруулаад энэ хулгайн гэмт хэрэгтэй тэмцдэг тодорхой хэмжээний албат тасагтаа болоод явж байгаа гэсэн. Тодорхой хэмжээнд яагаад үр дүн гарахгүй байна вэ гэдэг зүйлийг иргэд нэхэд байна. Ахын хүрээний хулгайнаас эхлээд бүр зохион байгуулалтаа хулгайн одоо бүр ийм сэдэлтэй хулгайлж байгаа ийм зүйлсүүд хүртэл газар авлаа. Автомашиныг бүхлээр нь хулгайлдаг болж байна. Өмнө нь хучлаг, тойл гэх мэтийн дил сул техникийн зарим нэг хэд хэрэгслийг хулгайлдаг байсан бол одоо бүтэн машин алга болж байна. Дэлгүүр тонж байна. Халаасны хулгай газар авч байна. Айлын ахын зурагт цахилгаан хэрэгслүүдийг хулгайлцсан. Одоо дэлгүүрээр явж хулгайлдаг байсан нөхдүүд үлгүүрээр явж хулгай хийдэг болсон. Ийм зүйл байна шүү. Энэ бичлэгийг би үзүүлчих гэж бодсон. Тэгээд энэ таньж мэддэг улсууд бол цагдаагийн газарт хандаарай гэдэг энэ мэдээллийн захим сайтуудаар бас яваад байгаа юм. Үлгүүр дээрээс нь дууч. Надо вот сам пустить.
ингээд гараад явчихж байна. Үлгүүрээс өөрийнхөө хувцсыг авах гэж байгаа юм шиг болонгоо тэр үлгүүрт байгаа хавь ойрын бүх хувцсыг нэгжээд өөрийнхөө күртгийг өмсөх хоорондоо тоочглсон хүнийхээ хувцсанд байсан гар утсыг аваад гараад явж байна. Тэгээ энэ зүйлсээс бас бодож болгоогоорой гэдэг зүйлийг хэлэх гэсэн. Ер нь аж ахуйн нэг албан байгууллагууд хараа хяналтаа жоохон сайжруулахгүй бол одоо ихэнх байгууллага руу яваад ороход ер нь одоо баг дурын байгууллага секретитэй болсон шүү дээ. Харуул хамгаалтын ажилтнтай болсон. Тэр үйлчлэгч ресепшнээс тусдаа хамгаалтын зайлшгүй нэг албаа агч бол ажиллаж байгаа. Тэр хүмүүсийнхаа үүрэг хариуцлагыг бас нэг тодорхой хэмжээнд өндөрсгөж өгөөрэй гэдэг зүйлийг бас хэлж дуулах гэсэн шүү. Ерөнхийдөө энэ нийгмийн чинь энэ нэг бас нэг хямралтай нөхцөл байдал нь өөрөө цаанаасаа гэмт хэргийн одоо юм сэтэл санаачлага идэвхжих тийм нэг боломж олцоог олгоод байдгийн байна гэдэг үүднээс нь энэ мэдээллийг дуулгаж байгаамаа. За үндэстэн цэгийн сайт занданшуулсан шарилыг зарах гэж байгаад баригдсан материалыг онцолсон байна лээ. Энэ сүүлийн үеийн бас гол сенсац болоод байна. 200 гаруй жилийн настай занданшуулсан ийм эрэгтэй хүний одоо ийм зохицолцсон юм байлээ. Нийслэл Улаанбаатар хотоос. Нөгөө одоо Орос улбаны улсад байгаа шүү дээ. Эрхүүд байгаа нөгөө занданшуулсан нэг байнгын 160 жилийн настай гэд хамгийн урт гэж яриг тооцогдоод байгаа. Эндээс даруй одоо бараг 60-аас 70 жилийн урт настай ийм занданшуулсан хүний зохицолцсон юм билээ. Тэгээ энийг бол нийслэлийн сонгойрхон дүүргийн нутаг дэвсгэрээс 200 гаруй жилийн настай байж болзошгүй занданшуулсан эрэгтэй хүний шарил олдсон талаар үндэсний сайт анх мэдээлсэн юм байна. Одоогийн байдлаар тухайн шарилыг цагдаагийн ерөнхий газрынхан 1830 минутын үед шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэнд хүлээлгэж өгсөн гин. За Баттай их сурвалжийн мэдээлж байгаагаар бол уг занданшуулсан шарилыг Ховд аймгийн нэгэн иргэн сонгойрхон дүүргийн 25 дугаар хорооны нутаг дэвсгэрт зарж худалдах гэж байгаад баригдсан гэсэн ийм мэдээлэл явж байна. Тэгээ өөрөө өөрсдөө л үг дээдсийнхаа шарил цогцсыг нь зараад байх юм бол бид нар хүүхд төгөхгүй л үлдэх юм л та. Хаанаас энэ хизээ яаж олсон ч мэдэхгүй. Тэгээ энэ олон одоо нөгөө хүрээлэнгүүд, олон эрдэмтэн, докторууд, олон судлаачид нь чухам юу хийж хаана байсан ойлгохгүй л гоё. Нэг иргэн аваад явж штэ. Ийм түүхийн ховор одоо дурсгал зүйл байж болох зүйлийг л хоорондоо иргэн-иргэндээ зарах гад л явж штэ. Үндэсний сайт энэ мэдээллийг сурвалж байна лээ. За. Олон ч өдөр сарын хэрүүлдэ хогны ногоот. За Үүл Баатар хогны уутыг зогсоох бодолтой байгаа гэж шүү. Иргэдээс ирж байгаа маш олон иргэдийн санал гомдол дээр үндэслээд хогны ногоот үйлдвэрлэж байгаа асуудлаа зогсооё гэдэг санаачлагаас хот дүүргийн удирдлагуудын амнаас гарч эхэлж байна. Энэ бол Улаанбаатарчуудын нийслэлчүүдийн нэг зүйл дээр санаа бодол нэгтэй байсны үр дүн гэж харж байгаамаа. Өнгөрсөн бүх хугацаанд хогны уутанд зарцуулсан мөнгө тэрбумаар хэмжигддэг. Гарсан үр дүн нь өчүүхэн төдийч байхгүй. Дээрэс нь хогны уут нь өөрөө хог болцсон. Ийм тогтолцоо олон жил цаашаа үргэлжлэх юм бол улсын төсөв тус тодорхой хэмжээний хохирол үүсгэн байгаль орчин ч гэсэн эргээд сөрөг нөлөөтэй байна гэдэг бодол хандлага дээр хот дүүргийн удирдлагууд арай нааштай байж арай нэг тодорхой эерэг зүйлийг ярьж эхэлдэг гэсэн мэдээллийг Тайм цэгмээнийх онцолсон байна дээ. За нийслэлийн засаг дарга Батуул хогны ногоотыг тараахад зогсоох бодолтой байна. Тэрээр хэвлэл төгсөн ярилцлагатаа хогны мөнгийг хогонд зориулах хуультай. Тэр мөнгөөр эмнэлэг сургууль барьж болохгүй юм. Гэхдээ улс төржилтөөс болоод хүмүүс хогны ногоот хэрэглэхээ болж эхлээд байгаа. Зориултын уут руу хогоо хийдэг дадлыг иргэддээ суулгах гал гэсэн юм. Харамсалтай нь улс төржүүлээд хаачихлаа. Одоо тэгээд болохоос иргэдийн уралд дутахгүй сандаа оруулна гэж ярьсан байна. Энэ жил гэхэд хотын дарга энэ санаачлагаа иргэдийн уралд оруулаад шийдвүүлэх юм бол 6 тэрбум 700 сая төгрөгийг хэмнэх гээд байна. Сургууль цэцэрлэг барихаа болий. Заавал хогны мөнгийг хогонд нь зориулах ёстой юм болвол иргэдийн халааснаас авах 6 тэрбум 700 сая төгрөгийг хэмнээд өгөөч хотын дарга. Нэгэнт ийм зүйл ярьсан бол нийслэлчүүд нэг л хатуутай. Таныг хизээ шийдхий чи хүлээгээл сууж байгаа. Нэг өдөр ямар ч байсан энэ хогны утны асуудал шийдэгдэж цэгцэрлээ гэдэг мэдээлэл мессеж бас нийгэмд хүрэх байлгүй. Хоёр талтай л явж байгаа шүү дээ энэ асуудал. Өдөр энэ хотын даргын ярилцлагыг бас уншсан л да. Тэгээ бас нэг сонирхол татсан зөв мэдээллийн чанартай юм дуулгахад бол 2017 оны ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөх явж бодлого байгаа. За 2020 он гэхэд метроныхын түлхүүрийг гардаж авах бодолтой байна гэсэн зүйл ярьж байна. Тэгэхээр нийслэлийн цэцэг даргаар надад итгэл өгöd байгаа юм бол би ажиллаад л байна гэсэн зүйлийг ярьжсэн ийм ярилцлага байлаа л дээ. Бас нэг бодлын бас сонирхолтой юм байна. Метротой болно л гэж яриад байгаа. Энэ хот дүүргийн удирдлагуудын зүгээр юу гэдэг хийж хэрэгжүүлсэн зүйлийг үгүйсгэж болохгүй юм аа. Улаанбаатарт бас юу гэдэг Батуул гэдэг хүнээр тэргүүлүүлээ толгойлуулад те иргэдийн урлыг бас нэг ирэх барьж байгаа нэг 2 жил гарангийн хугацаа штэ. Энэ бол бас нэг их зүйл хийхэд бол хангалттай хугацаа биш юм. Өөрсдийнхөө хэмжээнд хийсэн бүтээсэн бүхний чинь
үгүйсэхгүй. Иргэд олон нийт ам сайтай байгаа. Энэ зам талбай, гудамж, чимэглэл бүх зүйлт ч юм бол иргэд үнэхээр өстө хаппи байгаамаа. Зарим нэг бодлогогүй, болчимгүй бизнес ихний лоббинд автсан юм шиг ийм шийдвэрүүдийг гаргахдаа иргэдээсээ нэг удаач болов асуужж байгаа ч гэдэг л зүйлийг л хилээд байгаа штэ. Энэ хот дүүргийн удирдлагуудын сонгогдсон ганцхан үндсэн үзүүлэлт нь өөрөө тэр байсан шүү дээ. Иргэнээ сонсно гэж. Иргэнээ сонсно гэж. Иргэнийхээ захиалгаар өөрөөр хэлэх юм бол тэдний юу хүсэж байгааг нь хурж үйлчлэнэ л гэсэн бохоггүй. Үндсэн мөрийн хөтөлбөр нь энэ л байсан шүү дээ. Гэтэл маш олон хэрэггүй зүйл хийсэн бохоггүй. Тэр бүхэн дээр иргэдээс нэг ч удаа санал асуугаагүй. Хогны утыг санал асуулга явуулсан гэж ярьдгийг. Хаанаас хизээ хідэн хүн хамруулсан ямар санал асуулгын үр дүнгээр Улаанбаатарын аль дүүргийн хэдийн иргэн дэмжиж хогны утыг хийж эхэлсэн бэ гэхээр зэрэг маа энэ вэ гэд харуулчих нүдэнд үзэгдэх юм байдгүй байхгүй юу? Утаач гэсэн тэр. Утаагүй 100 одоо тэр янз янзын тэр дулаалга энэ тэр бүгд иргэдийн саналаар л гэдэг. Хідэн иргэн санал өгсөн нь бол тодорхойгүй гэдэг. Хаана хизээ явагдсан санал асуулга нь ойлгомжгүй. Тэгээс нэг нөхөр компьютерыг гард сууж байгаа баахан хүний нэр регистр бичиж байгаад ингээ бүглөө явуулчихдаг юм уу? Үнэндээ хэцүү байхгүй. Тэгээ ямар ч байсан хогны ут бол ямар ч байсан болно л гэсэн мэдээлэл Time цэгийн сайт дээр гараад ирсэн байна лээ. За. Нийслэлийн албан татварын талаар иргэдийн байр суурийг өнөөдөр олон мэнийхэн сонирхсан байж. Өнгөрөх өдөр Фүүжэвтээр ярьж ирсэн. Нийслэлд ерөөсө боловсрол эрүүл мэнд гэсэн хоёрхан салбараас бусад бүх салбарт үйл ажиллагаагаа явуулж байгаа иргэн аж ахуйн нэгжүүд нийслэлийн албан татвар гэж шинэ нэр төрлийн татварыг төлдөг болж байгаа. Энд юу хамрагдахын гэдгийг өнөөдөр олоогийнх нь тодорхойлоод том болгоо бичсэн байсан. Үүнд нийслэлд худалдаа, үйлчлэгээ явуулдаг дэлгүүр, хоршоо, баар цэнгэний газар, зочд буудал, амралтын газар мэтийн бүх төрлийн үйлчлэгээний байгууллагууд нийслэлийн албан татварыг төлнө. 2. Аж ахуйн нэгжүүд олсон орлого бүрээсээ 1% нийслэлийн татварт өгнө гэж. Уг татварыг борлуулсан бараа гүйцэтгсэн ажил үзүүлсэн үйлчлэгээний үнийн дүнд үндэслэн тооцно гэсэн байна. 100 төгрөгийн гүйлгээ хийхэд 1 төгрөгийн. 1000 төгрөгөөс 10-ийн. 100000 төгрөгөөс 100-ийн гэдэг ингээд явах юм байна. Энийг бол иргэд маш их эсэргүүцэж байна. Энэ дээр эргэж нэг иргэдтэйгээ бас нэг тулж уулзаач. Албан журмын энэ татварууд ч арай дэмтчлээ шүү дээ. Бүх юм албан журмын юм болчихлоо шүү дээ. Үгүй байж болтгоо. Өгөөд байж болтгоо. Үгүй болохоор эрүүгийн хариуцлага татагдчихдаг. Албан журмын татвар төлөөгүй. Одоо бүх юм албан журмын болж ирж. Хүнийг алдтаж татвар төлүүлдэг. Алдтаж даатгал өгүүлдэг болж шүү дээ одоо. Одоо бүр сүүлдээ амар даатгал нь хүртэл албан журмын болж эхэлж байна. Энд чинь иргэдэд бас таалагдахгүй байна. Таалагдахгүй даа биш. Өнөөдөр байгаа амьдралд нь нийцэхгүй байна. Өрхийнхөө амжиргааны төвшинг болгох гэж яваа борчуудад энэ татвар чинь таалагдахгүй байна. Хитвчэн дэх мөнгөнийх нь хэмжээнд нь зогцохгүй байна. Энэ хөрсөн дээр буусан нэг юм бодлого шийдвэрийг гаргадаг болооч гэдэг зүйлийг л иргэд хүссэн байна лээ. Бүх иргэдийн одоо ярилцлага мэдээллүүдийн онцлог дээр байсан. Чингэлтэй дүүргийн иргэн төрийн албан агч сүхвэгээл Баянгол дүүргийн иргэн хувийн байгууллагад нягтлан бодог шийдэг эрдэнэ засаг иргэдээс авсан бүх яриануд байж байгаамаа. Энэ иргэд чинь албан татвар авдаг энэ олон нэр төрлийн албан журмын татваруудыг чинь эсэргүүцээд байна. Өнөөдөр авж байгаа цалингаас өгж байгаа татвараа игтэж гин гэж яриад байхад дээрээс нь нэмээд дахин татвар шинэ нэр төрлийн татварууд оруулж ирээд байх юм. Өөрөө өөрсдөө үр тавьдаг. Өөрөө өөрсдөө гүйж явж боонд гаргадаг. Өөрөө өөрсдөө тэрийг ах дүүнэрийнхээ компаниудад хувааж өгөөд дуусгадаг. Эргээд төлөх болохоор зэрэг иргэдийн кармаа руу гараа хийдэг энэ тогтолцоо явахгүй шүү дээ, байж болохгүй шүү дээ. Иргэд маш их эсэргүүцэж байна шүү. Энийг бол олдоо цагийн мэнийх олон нийт түргсэн байсан. За 24 цагийн мэн дээр нэг ийм ноцтой материал гараад ирсэн байгаа юм да. Цагаан сарын дараа засаг задрах уу гэж. Цагаан сарын баярын дараа засгийн газар задарна гэсэн яриа сар завтнаар яваад эхэлсэн байгаа юм байна. Энэ яриаг улс төрчид өөрсдөө гаргасан бөгөөд ингэхгүй их газаргүй гэсэн таамагийг олон хүн хэлж ийн гинэ. Тэд шийдлийн засгийн газрын гаргаж байгаа бодлого шийдвэрийг олон нийтэд таата бус сэтгэгдэл төрүүлж байгаа гэж үзэж байгаа бөгөөд сайхан бэлгэрэнгийн сайд болсон даруйда ард түмний бүсийг чангалах бодлогыг танилцуулж олон нийтийн дургуутсыг хүргэсэн тэгсэн мөртлөө ардсан Монгол Ардын нам шударгас иргэний зориг намаас бүрдсэн ирээвэр хураавар данхар бүтцтэй засгийн газрыг байгуулсан цаашлаад 17 яамд 15 яамд 17 дэд сайдыг томилж хяналтыг өөрсдөөсөө бос иргэдээс ихлүүлсэн гэдэг олон асуудал дээр засаг задрах хүнслэлүүдийг нэрлж болно гэсэн зүйл ярьж байна. За мэдээж энэ хэрэг одоо юу гэдэг сөрөгчин ч юм уу тодорхой хэмжээнд одоо энэ засагт хамтарсандаа сэтгэл дундуур байгаа.
хамтралгүй үлдсэн бие даагч ч юм уу тийм. Засгийн газрын өнөөдөр явуулж байгаа бодлого, үйл ажиллагааг нь дэмжихгүй, сайшаахгүй байгаа олон хүн энэ их хурл парламентын ордон дотор бол байгаа. Цагаан сар гарна. Дахиад энэ нөхдүүдэд бараг жилийн хугацаа хүрэхгүй шахуулт юм үлдэж байна. Дахиад нэг засгийн газрыг та нар татаад буулга. Би бол ерөөсөө сайхан бэлэг сайтыг сайн ажиллаж байна гэж хэлэхгүй. Хинэнч байгаад илбэтсэн юм шиг нэг жилийн дотор юу өөрчлөх юм бэ? Тийм бурхан шиг хүн байвал одоо хамаагүй гарч ирэл би чадна гэж суулцсан. Хамгийн гол нь ард иргэдэд тийм боломж хугацаа алга байна шүү дээ. Дахиад нэг засаг унах гэж сар хилэлцэн. Дараагийн засгийг томлох гэж сар хилэлцэн. Бараг тэрнээс ч урт баг. Тэр их аль хугацаанд нь бид нар энэ өнгөрсөн энэ балиар заваан жангуу бантангаа цэвэрлэх юм бэ гэдэг зүйлээ бодож тооцоолтоо. Одоо энэ жагсан тэмцэн янз янзын зүйлд уриалаа дуудаж байгаа нөхдүүдийн үндсэн зорилго бол ерөөсөө л тэр. Жагсч тэмцэж байгаа хүмүүсийн үзэгдэг үр дүн нь өөрөө тэр л байхгүй. Засгийг унах юм бол тэр тэмцлээс нь гарсан хамгийн том үр дүн гэж үздэг. Тэгээ эн чин өөрөө цагаа олж байгаа юм. Ястаа нэг хаяг андуурсан юм болж байгаа юм шүү гэдэг зүйлээ бодооч. Харин болохгүй байгаа зүйлд нь хяналт тавьдаг, хилдэг, ярьдаг тийм үү? Буруугийн засдаг болж исэн шүү дээ бид нар сая. Сайхан бэлэг ерөнхий сайдаар гарч ирэл хүүхдээ 20,000 төгрөгийг хасна гэсэн. Наа чин буруу шүү. Энэгээр чин өдрийн үл залгадаг айл өрхөд маш олон байгаа шүү гэдэг асуудлыг яриад болиулж чадсан. Алдар тхийн одонтой эхчүүдийн мөнгийг өгөхгүй байл гэсэн. Тэгж болохгүй наа эхчүүд чин тэр мөнгөөр эмэг бүгж авдаггүй маа гэдээ уянг шүү өөрөө хэлж байгаад асуудлын засаа залж чадсан. Болохгүй юм байвал тогоон дотроо ярилцаад асуудлаа нэг тэн дотроо шийддэг ийм хэлбэр байж болдгүй мүү гэдэг зүйлийг л хэлэх гээд байгаа. Яг үннийг хэлэхэд та нөхдийн сайн муу ажиллаж байгаа ч юм бол ард иргэдийн нүдний өмнө ил тод харагдж байгаа. Хамгийн гол нь ингээд засгаараа ингээд тоглоод байх хугацаа хэр байгаа юм бэ? Цаг хугацаагаа бодож үзээч гэдэг зүйлийг хэлэх гэсэн. Тэгээ нөгөө химнэлт хийдэг нөхдүүдийг чи хардаа. Шуурх хэмээн сайт энэ мэдээллийг чи үзв. 2016 оны сонгуулийн 70 цанх хүчлэлтэнд 60 тэрбум төгрөг барилгаж байна гинэ. Ийм балиар байхгүй. Ийм хөгийн байгаа юм л. Эхчүүд, ээжүүд, оюутан залуучуудын мөнгийг бүгдийг таньж зэгцлээд 30 гаруйхан тэрбум төгрөгийг хэмрэх гэж дайрсан байхгүй юу? Тэр бүх мөнгийг одоо зэгцэлж хасч үгүй хийснийгаа төлөө. Тэгэхэд тэр 30 гаруй тэрбум төгрөгөөр Монголын хэдэн зуун мянган өрх амьдарч байгаа. Тэгтэл энэ 76 нөхөр хараа ингэж байгаа. 2015 оны төсөв 16 оны сонгуулийн өмнөх жилийн төсөв гэдгээр их онцлогтой сэмхэн ерөөсө хулгай хийж байгаа юм шиг шийдсэн байна. 2015 он иргэдийг бас хатааж байгаа. Төсөв нь нэлээд танагдсан. Төсвийн алдагдал нь бараг 5% хүрсэн. Гэвч ардчилсан нам Монгол Ардын нам 2 парламент суудалтай бусад намуудтайгаа нийлээд нэгэн хорыг сэмхэн найруулж амжсан гинэ. Юу гэвэл төсвийн алдагдал дотроо урд жилүүдийн шиг гишүүний мөнгө гэсэн маягаар сэмхэн 40 тэрбум төгрөгийг дааж үлдээж чадсан байна. 76 гишүүн 40 тэрбум төгрөгийг үлдээсэн. За чи ингэ байж. Үүнийг намууд нь хувааж зарцуулна гэж байгаа. Дээр нь бас бондын мөнгнөөс 20 тэрбум төгрөгийг парламентод суудалтай намуудад зориулна гэдэг ингээд тусгаад өгсөн. Ийм сонь. Төсвөөс 40 тэрбумыг сойлоо үлдсэн. Бондын мөнгнөөс дахиад 20 тэрбумыг сойлоо үлдсэн. Өөрөөр хэлбэл 76 гишүүн 60 тэрбум төгрөгийг сонгуулийн өмнөх жил учраас нэг сонгуулийн санхүүжилтийнхаа багтан хэмжээний мөнгөийг ч гэсэн босгоё гэдэг бодолтой. Иргэдийг юусоо нэг идэх хоол нэг хүүхдийнхээ 20,000 төгрөгөн дээр хэрүүл хийж хахад энэ нөхдүүд чинь цаана 60 тэрбум төгрөг сойлоо үлдчихэж штэ. Гэхдээ энэ дээр юу ярих вэ? Энэ мөнгө бол цэвэр сонгуульд явна. Өөр юусоо тэр гишүүний мөнгө гэдэг чинь тойрогтой очиж юм хийгдэнэ гэж байхгүй. Энэ бол хулдаасан хэвлэл нэг плакат одоо юу гэдгийг те. Тэр нөхдүүдийн тойрогуудаар тойрох тугтаа машины бензин зардал нэг урлагийнхныг аваач дуулуулах хуурдуулах энэ бүх мөнгөнд л зарцуулах гэж байгаа юм баггүй да. Ингэж хэмнээд яах юм бэ? Гүн нэг чаавас нэг айдын нэг хөл дороогүй нэг нялах нялцхан амтны 20,000 төгрөгийг та нар ичихгүй хасгаал дайрсан шүү дээ. Энэ 60 тойроггүй гişүүд жишээ нь яг уу? Энэ 60 тэрбум одоо ингээл тойроггүй гişүүд нь болохоор зэрэг парламент суудалтаа намуудад гэсэн хуваарлтнаас аваа авчиж байгаа юм. Их гоё зохицуулсан байна. Ердөө нэг тооцоололоор бол нэг 40 орчим гишүүн тойргоо сонгогдсон байна л да нэг 40 гаруй гишүүн. Тэр хүмүүстэй тэрбум төгрөг. Дахиад жагсаалтаар гараад ирсэн нэг 20 гаруй гишүүн байна шүү дээ. Тэр хүмүүстэй парламентод суудалтаа намуудын гэдэг тодтолдоор тэрбум төгрөг. Үндсэндээ бараг л гишүүн болгон тэрбум төгрөгтөө буух гэж байгаа юм одоо. Нэг тэрбум төгрөг шүү дээ. 76 гишүүн
60 тэрбум төгрөг. Их гоё тооцсон байна. Тэгээд цаана 16 хүн үлдчихэж байгаа. 60 гишүүн 60 тэрбумыг аваад тэр 16 гишүүн яадаг вэ гэхээр салбарын сайд байгаа байхгүй. Сайдууд. Нөгөө давхар дээлтэй нөхдүүд ч бас ороо ичиж байгаа. Ингээ бүх хэлбэрээр өөрөө өөрсдөө яаж хуваарлтыг хийх үү гэдэг арга самаа бол мундаг болох юм хүмүүс. За сэтгэлдлүүдийн хэсэг явуулаад ирэх. За. Гинч яа сайхан шийдвэр гаргаж байна. За энийг давлан шууд өгөрөө. Багшийн дэдийн хажууд байрлах төгөлдөр төв 2 дугаар сарын түрээсийг нэхэд өгөхгүй бол алдан тооцно гэх юм а. Энийг мэддэг хүмүүс нь уламжлаад өгөөч ээ. За эрэлт компани цалингаа өгмөр юм а. Хэдэн сар болчлоо штэ арай гэсэн байна. За Монголд ажил олдгоо байлаа. Ажилтаа байсан нь ажилгүй бол сайхан залуучууд гудамж метрлэж байна. Хүмүүсээ 1 сая төгрөгийн хувьцаагаа авцгаая. Нөгөө цэнхэр тасалбар шиг юм болно шүү. Гэсэн байна. Хогныхоо удыг болж байгаа бол үйл дарга энэ удаа Баатар нэрээ хамгаалж үлдлээ шүү. Токио хотын татвар жилийн $30 байдаг штэ. За нийслэл шилжиж ирж байгаа хүмүүсээс өндөр татвар авбал яасан юм бэ? Хүнээсээ биш тогтолцоотой байгаа юм ямар ч хүн засагт гарчихсан адилхан шүү дээ гэсэн байна. За цэцэрлэг сургуулийн бөөс бүр арай их дэндлээ. Татвар сандал ширээний хэрүүл хийж байхад тэнд төмний хүүхдүүдийн үс толгойд хэцүүдэж байна шүү дээ. Гэсэн байна. Орос коридор захиргаан шатан тамхи татаад байна. Ямар хариуцлага хаана хүлээлгэхгүй түүцнүү тамхи зарсаар тамхичид хаасайгүй тамхиа татсаар хог тарьсаар тамхины хуулийн хэрэгжилтэнд хяналт тавьмаар байна гэж. Монголын хуулиар гараад 3 хоног гэдэг шиг л одоо тэгээд. За хаан уул дүүргийн эрүүл мэндийн төв 9 сард нэмэгдэх ёстой байсан цалингийн 10%-ийг одоо хүртэл өгөхгүй байна. Цалинг нэмбэл 2% нэмнэ гэж ажилчдад оромжилж байна. Улсаас 10% батлна гэд мөнгийг нь өгч гээд байхад ерөөсөө нэмэхгүй юм аа. За ажлын амжилт төсвийг 3 сая дахь иргэн хүнээ олсонд баяртай байна. Тэдний гэр бүл дад жаргал хүсье. Монголын өрс маш олон болтугай. За энэ цээлийн уурхаа мөнгө өгөхгүй банкнд машина хураалгалаа. Одоо байрыг минь хураана гин одоо яах вэ? Энэ хитэн бор зүрхээрээ яваа. Жолооч нарыг харж үзэж цааш нь төрийн томчуул дээр манай нутгаас сонгогдсон 2 баз бямц цогт баццогт 2 дуулгаад өгөөч ээ. Гэсэн байна. За цээлийн уурхаач одоо говьтан цээл шүү. Харин мэдгүй одоо. Тэгээ манай нутгаас сонгогдсон гэж төглөөч одоо ховдыг болоод байна. За заавал уншаад өгөөч. 1-р эмнэлгийн урд талаас машина ачуулсан юм аа. Ороод 10 минут болоод гараад ирэхэд л ачиж байна. Очоод авахд хашаанд байрлуулсан гэд бас 5,000 төгрөг нэмж авах юм. Үлдээс нь дугаарлуун залгаж мэдэгдэх албагүй гэд энэ бол Батүл даргын тушаал гэд Батцэв гэдэг компани ачиж байна. Зөв юм уу гэж байна. Үлдээс нь дугаарлуун эхлээд залгах ёстой шүү дээ. Заавал мэдэгдэх ёстой гэж байна шүү дээ. Олон хэрэггүй юмнуудынхаа тоог цөөлөөч ээ, бас давхар дийлээ тайлаач ээ, ард түмнээ бодооч ээ, 3 сая хүнээ тижээж чадахгүй годомжинд гаргадаг энэ төрлийн толгойд байгаа хүмүүс ичээч ээ, өндөр наснд цэрэн ташгсан сэтгэлэрсэн байна. За. Төв аймгийн мэрэгжлийн хялтынхаа ажилтгүй юм аа, шувуу фабрикийн карьеруудын лицензгүй ажиллах юм. За мэрэгжлийн хялтад хэлэхээр хүмүүс уурлаад байх юм аа, арай дээрлгүй юм аа гэж байна. Алтан өдөр компани жолооч нарын цалин өгөхгүй 6 сар болж байна. Хаана хандаж цалингаа авах вэ? Энэ алтан өдөр нэр гайхалтайгаа заа юм тийм. Энэ газар өмчлөх хэрэг авснаа мэдсэнгүү, дээр нь уцаар хариу ирээгүй, мэйлж ирээгүй, сая бүртгүүлэх гэсэн чинь та газар өмчлсөн байна гэдэг нь ямар мэдээлэл утсанд ирээгүй гэсэн. Тэгээ одоо лавлаад асуухлаар нэг настай хүүхдийн регистрийн дугаараа бүртгүүлсэн гэж байна. Тэгээд ингээ газар өмчлсөн байна гэдэг. Тэгээ ямар ч хариу ирээгүй гэдэг. Ингээд бас нэг нуглаа гараад байгаа юм биш үсттэй. Энийг бас холбогд газруудаас нь өөрснөө очиж сайн лавлаад тодруулаад асуугаарэ. За энийг сайн ярих хэрэгтэй байна хоёроо. Дал юу болсон бэ? Улсын төсөв батлагдаад байгаа нөгөө үлдсэн сургуулийн оюутнууд яах вэ? Галзуурах гээд байна шүү дээ гэж. Энэ 7 хоногтой багтнаа л гэсэн. Төрийн албаа агчдын цалин ч гэсэн бас энэ 7 хоногтой буучна л гэсэн. Нийгмийн тодорхой хэмжээнд одоо халамжинд хамрагддаг иргэдийн халамжийн мөнгүүд орчноо л гэсэн байдгүй. Одоо тэгээд энэ байдлаараа яваад сар гарах юм бол одоо бас хэцүү нөхцөл байдал үүсгэх нь чинь түрүүчнээс цалин мөнгө усууд машина хүртэл банкнд хураалгацсан зарим нь одоо гэрээ хураалгах дээр тулцсан асуудал хүртэл яригдчихэж штэ. Хувийн хувьсгалын гэлтгүүл одоо ер нь ийм л нөхцөл байдал үүссэн байж байна. Засаг төрийн бодлого гэж юм бас нэг жоохон уяатан баймаар санагдах юм да. За алтан өдөр компани мандах нүр уурхаа. За уншихын оронд л одоо компани мандах нуур уурхаа 10-11 дугаар сарын ажилтны цалин өгөхгүй унжаад байна. Хаана хандаж вэ? Хандах вэ л гээд. Одоо бүр болохгүй тэгээ хуулийн байгууллагад хандхаас өөр аргагүй тий та. Өөрснөө байгуулсан гэрээ мэрээ байдаг бол гэрээгээ барьж чвал хуулийн байгууллагад хандах бах та. За мөнгөн зэвгийн төрийн банкны тейлэр их цэцэг ажиллаа мэдхгүй хүмүүсийн халамжийн мөнгө ороогүй байна гэж
өөр салбар руу байн явуулан ажиж хэрэгдүүлж байгаа нь туйлыг хэцүү байна. Хэд дахин нааш цааш нь явууллаа. Төрийн албанд ийм хариуцлагагүй мэрэгжилтэн төрийн албанд ийм хариуцлагагүй хүмүүс ажиллах юм. Яа уучлал гуйж сураагүй байх юм аа. Нийгмийн даатгалын ерхий газрын мэрэгжилтэн мөнгөн хуйг гэсэн ийм хүн сурталтай ээжгүй хүнд хүнийг загнасан хүмүүс байдаг туйлын харамсалтай байна гэд. За эдгээр хүмүүс бас нэг талаараа баш олон хүнтэй харилцаж байгаа. Тэгээ дээрэс нь бас улсаа санхүүжилтийг нь хийж өгөөгүй бол одоо тэгээд маань бас нэг зүйлийг бас бодож ойлгох ёстой юм. Санхүүжилт ороогүй бол тэр банкны тэлэр танд хувьяасан мөнгө өгөхгүй шүү дээ. Ороогүй бол ороогүй байхгүй юу? А та өөрөө юу гэдгийг тэр өөр салбаруудаар нь очих асуудал ч юм бол таны эрхийн зүйлэлд нэгдсэн шугамар тэр төрийн банкны тэр салбарт л одоо таны санхүүжилт ороогүй бол бүх салбарт л ороогүй байна л гэсэн үг байхгүй юу? Таны мөнгө аль нэг салбарт очоод өөр салбарт очихгүй байна гэдэг тийм ойлголт байхгүй. Тэгээд хүн санхүүжилт ороогүй байна гэхээр тэр тэлэлэр өгөхгүй байгаа юм шиг бодож ойлгож бас бухимдлыг тэгж илэрхийлэх бас буруу юм шиг санагдаж шүү. За энэ нөгөө ажил зуулчлах бирж чи хаана байдаг? Энэ Blue Mountain Center гэдэг энэ юу юм бэ лээ? Монгол Улсын их сургуулийн 2 дугаар байрны өмнөх энэ өндөр цамхагт байрлдаг юм байна лээ. Тэндээс очиж асууж уулзаарай гэдгийг хэлий. За 1830 минут болцсон юм байна шүү бүжээ. Рекламны цаг болж байгаа юм байна. 2-3 минутын реклам байгаа гэж найруулагч хэлсэн. Тэгээд рекламаар хамт сууж үдчээ цугаас олдгүй байж байгаа дэргэж студидтэй холбогдоод тэгээд санал гэрглээ үргэлжлүүлье да. Замархно. Орохгүй бол азны юм гээл битээр явчих шүү зүгээр. Реклам орохгүй бол зүгээр тэрий чинь хүлээгээ байж байгаа шүү. Өглөөс хүний өгөөжин илүү. Candy Dodo Pizza нэгтлээ. Candy илүү амттай loyalty хөтөлбөр. Бүрийн түшээд Монголд худалдаахан хийцгээе. Мэрсэг Улаанбаатар их дэлгүүр. Атар шивийн боо. Талагч хэрэг компани. Loyalty хөтөлбөр. Өглөөс хүний өгөөжин илүү. Хамт үзэгчдээ 18 цаг 38 минут болж байгаа юм байна. Үлдсэн цаг хугацаа бас Монголын коммунистийнхоо санс сэтгэлийг түлхүүтэй сонсон. Иргэдээс бас энэ архины хятадын тухай хууль гэж яригдаад байгаа энэ хууль журамтай холбоотой бас зарим нэг зүйлсийг асууж тодруулахыг хүсээд байна. Политимэн гэдэг мэдээллийн сайт дээр бол энэ мэдээлэл дэлгэрэнгүй байж байгаа. Архи согтруулгандаа худалдан борлуулах эрхийг хүсэж байгаа дэлгүүрүүд ялангуяа 8 нэрийн дэлгүүрүүд бол 5-аас 50 хүртэл сая төгрөгийн хураамж төлж байж тэр зөвшөөрлийг авах юм байна шүү гэдгийг политикийн тодорхой бичсэн байсан. За энэ бол одоо бол хилцэгдэж байгаа. Хуулийн төсөл одоо бол хилцэгдэх шатандаа явж байгаа учраас батлагдсан зүйл байхгүй. Зарим нэг аймагуудад ялангуяа зарим нэг одоо төрийн удирдах албан тушаалд гарсан хүмүүс хууль батлагдсан мэтээр аж ахуйн нэгж байгууллагуудын тусгай зөвшөөрлийг хурааж авдаг, дарамтлж цуцлуулж байгаа ийм зүйл гарч ийн гин. Ялангуяа тэр Дархуул аймгаас гээд сая сэтгэлд орж ирж байна тийм. Нэг бас Улсын хурлын гишүүний гих шиг боллоо. Супермаркет байгуулчаад ойр ойрынхаа дэлгүүрүүдийн тусгай зөвшөөрлийг одоо дарамтлж цуцлаад байна гэж. Энэ бол өнөөдөртөө бол хүчин төгөлдөр мөрдөг болцсон, бэлэн болцсон хууль биш юм шүү гэдгийг ойлгоо. Ардчлал намын бүлэг энэ дээр бол 5 хоногийн завсарлага авцсан байгаа шүү дээ. Тийм учраас юм. Хоёрдугаарт нь зүгээр энэ дээр юу гэдэг иргэн хүний нэг тийм үзэл бодол байна. Архины хууль гарах гэж байгааг бид буруу гэж байгаа юм биш. Гэхдээ зөв замаар явахгүй бол эн чинь бүр буруу тийшээ эргэх боломж харагдаад байгаа учраас эргэж нэг шүүгэж тунгаагач л гэдэг зүйлийг ярьж байгаа. 5-аас 50 сая төгрөгийн тусгай зөвшөөрөл авч архи согтруулгандаа худалдан борлуулах 8 нэрийн дэлгүүр Монголд байхгүй. 50 сая төгрөгөөр архи зарах эрх авах хинч байхгүй. Гэхдээ энэ дэлгүүрүүд архи зархаа болно гэж байхгүй. Нүү архичин далд хэлбэртээ ороод явна л гэдэг зүйл болж байгаа. Хяналтгүй, хариуцлагагүй, хор хөнөөл нь улам ихсээд ийм хэлбэрлүүл орох болохоос биш. Дэлгүүрүүд айгүй бол баг энэ тусгай зөвшөөрлөнд 50 сая болвол акцны эмгээл бодож байгаа. Далд хэлбэрт оруулаад лангуунд ороосоо зархал хэлбэр рүү оруулж байгаа. Годомж талбай зарах байдал руу л явж байгаа. Тамхины хяналтын тухай хууль гарсны нэг сүрэг дагавар нь тэр байсан шүү дээ. Тамхи зардаг дэлгүүрүүд заргаа болоогүй байхгүй юу? Үнэ нэмээд өшөө илүү ашиг болоод илүү далд хэлбэрт оруулаад явчихж байгаа. Энэ зүйл дээр бас манай их хурлын гишүүд бас уяадан бодлоор хандна байлгүй. Заал сэтгэлээ явуулаад байгаа юм шүү. За нөгөө байрны урьдчилгаа мөнгөний 1% юу болсон бэ? Магна байхгүй болохоор ярихынгүй босноо гэд. Энэ шүүхтэр ихний байдлаар яасан л гэсэн тэгэл одоо дараагийн байдлаар шүүхтэл явж л байгаа. Банкнууд ямар ч байсан шүүхэд дав залцсан л гэсэн зүйл яригдчихлээ.
дав залдах хугацаанд энэнийг бас төлөвлүүлнэ гэдэг асуудал байхгүй л байгаа юм билэ. За хувийн компани нийгмийн даатгалын компаниар дамжуулж биш хуваар нь төлөвлөд байх юм аа. Цалин 800 авдаг сард 25%-ийг хуваараа гэж төлдөг зээл энэ төр авах гэхээр зээлд хамрагдаж болохгүй юм. Компани ажилтан биш ажилгүй хүн болцоход байх юм. Тэгэхээр энэ компани татвараас зугатааж байгаа гэсэн үг үү? Төлж байгаа бол зугатааж байгаа ч гэсэн үг шүү дээ. Хуваар нь төлөвлөж байгаа байхгүй. Одоо чи телевизэд ажилдаг хүн мөртлөө өөрөө хуваараа нийгмийн даатгалаа төлдөг. Чиний өмнөөс байгууллагын татвар төлдөг. Тийм шүү дээ. Татвараас төлж чинь гэсэн үг үстэй тий. Энийг нийгмийн даатгалд одоо бусад байгууллагуудаар өөрөө гомдлоо гаргаа шалгуулах хэрэгтэй бах уу. За Эрдэл групп ажилчдынхаа цалин өгөөгүй 4 сар болж байна. Цалинг минь өгмөр байна. Тэгэхэд энэ группийн эзэн Эрдэнэбат ланд 200 онож баярхаад эхнэр хүүхдүүд болох Сэрлэн Жарлан Тэмүүжин нар энэ Европын орнуудад аялал зугаат гой машин унаж гангарсаар 25 нас ч хүрээгүй жоохон бэр охтууд нь булган шүүв Америк машинаар ундаг ийм хүн чанараа гээсэн капиталистуудыг шийтгдэг хууль Монгол улсад маань байна уу гинэ. Энэ Ирэл Алтан хөдөр гэдэг нэг 2 компани тасарчлаа шүү дээ. 5 сар 6 сар одоо цалингүй хүнийг ажилуулж чадчих штэ. Ямар ч хуулийн захирагдахгүйгээр явж штэ. За 2013 оны 6 сарын 25-наас 2013 оны 8 сарын 23-ны хүртэл Хотын зам гэдэг компанид дүү маань ажиллаж байгаа цалингаа авч чадаагүй байж байгаад 2014 оны 3 сарын 7-нд гинтийн ослоор амнаас алдсан юм аа. Тэгээд цалинг нь хөөцөлдөөд авч чадахгүй байна яах вэ? Залхахаар утсаа авахгүй өөр дугаараас залхахаар аавн тэгээд дараа сараас мөнгө орно ирнэ гэдэл тасалчдаг. Ажил дээр нь очихоор нэгтлэн байхгүй мөнгө буугаагүй гэдэл байна яах вэ гэсэн. Одоо тэгээд шүүх хяналтын байгууллагуудаар л явж шийдэхгүй бол хэдий бол ингэж уцаар ярьж явах үү дээ. За энэ байрны тог ус байрны мөнгө дэнтлээ. Энд бүр дэнтэлсэн л дээ. Хямралын гол шалтгаан нь засаглалын алдаа байна штэ. Засаглалд маш сайн хяналт тавиад өгвөлч иргэд ч гэсэн нэг газрын дарга руу орж ирж тайлантай танилцаж идэвхтэй байл да. Иргэд өөрсдөө хит амиа бодсон байх юм аа. За наад машин ачдаг компаниуд чинь түгжрэл арилгаж ачих биш мөнгө олох гэж ачиж байгаа. За цахилгааны хөнгөлөлт байхгүй болчлоо. Одоо яах юм бэ арайчтэй ард түмнээ бодооч бид утаагүй амьдрмаар байна. Улаанбаатар пүр гэдэг компани арай дэндүү байна. Хурганы арьс илдүүлэх гээд өгсөн чинь 14 хоногийн дотор гаргана гэсэн чинь гаргахгүй. Гэд өшөө бас 10 ширхэг арьсанд болохгүй хайдлаа гэд байхыг энийг шалгадаг газар байна уу? Бас захиралтай нь ярихаар элдвүүгээр дөрвжлоод байх юм аа. Хүний арьсыг тэгээд болохгүй нэг хайждаг юм багт. Хурганы арьс чи үнэтэй шүү дээ. Олдохгүй болчиход байгаа чинь. За 70 өгөх хэрэггүй л гээд байх юм. 70 өгдөг босноос хойш сургалтын төлбөрөө сая 300 байсныг сургалтын төлбөр 2 сая болсон шүү дээ. 70 төлбөртөө нэмэрдэг оюутнууд зөндөө байгаа. За нөгөө дархны супермаркет. Улсын хурлын гишүүн Хаян Хэрва дарханд 24 цагийн супермаркет нээж ойролцоо хамаг дэлгүүрийн архины зөвшөөрлийг хураалгаж дураараа ажиллаж зогсохгүй тэр супермаркет нь мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвөөс холгүй 100 м-ийн зайтай. Тэгсэн мөрлөө 24 цагийн турш арх тамхи зараад байдаг нь хуулинд нийцдэг юм уу? Тэр зөвшөөрлөгдөг албан тушаалтыг шалгах хэрэгтэй гэж. За энэ баримт нотлоотой бол бас тэг асуудал ярьж болно. Гэхдээ бас иргэд үзэгчдийг бас баримттай явуулаа гэж. Хоёрдугаар нь иргэд бас өөрсдийнхөө эрхийг мэддэг баймаар байна. Эрхээ мэддэг баймаар байна. Их хурлын гишүүн ч юм уу аймаг орон нутгийн засаг дарга ч юм уу үгүй ер нь таны тэр тусгай зөвшөөрлийг цуцлах эрх бүхий субъект нь хийм бэ гэдэг зүйлээ өөрсдөө бас гадралах хэрэгтэй байхгүй юу? Нэг албаагч ирээд одоо наадах үг гэхээр нь өгдөг тийм юм биш шүү дээ. За сайн байцгаана уу. Монгол улс маань 3 сая дахь иргэнэ өлгийдэн хүлээ авлаа. Төрийн минь сүл төршөөч энэ залуу сайхан гэр бүл минь аз жаргалтай, эрүүл сайн сайхан амьдарч улам өнөр өтгөн олоорой гэж өрөөй. Төв аймгийн Заамар сумын өндөр настан Даш зэвэг Бадамнар гэсэн сэтгэлэрлээ. За манайх 3 оюутантай улсын сургуульд сурдаг малчин айл байна. Малын татвар авчих бол юугаараа яаж амьдрах юм бэ? Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн оюутны 70,000 хизээ буух юм бэ гэсэн сэтгэл байна. За энэ машин зогсоолоо бэлдээгүйж машин ачаад арай дэндүү юм аа. Эхний удаа дугаараа тавьсан байхад сануулж болдгүй юм уу? Шууд л ачааж явцсан байх юм. Цалингаар амьдардаг бид одоо 60,000 төгрөг үнэхээр алга хэлж ярддаг газар байдаггүй юм уу? Үнэхээр хэцүү байна. Ороод гарахын хооронд 60,000 төгрөг одоо яах вэ? Энэ машин ачдгийг болиулж өгөөч ээ. Энэ бизнес харин өчигдөр битээр их тодорхой ярьсан шүү дээ. Дүүргийн удирдлагуудад эрхэн шилжих юм байна гэж. Тэгээ энэ ч одоо бүр сүүлдээ тэр нэг 8 шиг болоо явчихж байгаа байхгүй юу? Ингэснээр яах юм гэхээр 50 хүртэл хуваар хямдрах боломжтой ч гэх шиг. Гэж бизнес юм уу? Бодлого юм уу гэдг нь ойлгохдгоо байгаад эхэллээ шүү дээ. Хоёрдугаарт нь машин ачдаг болсноос хойш Улаанбаатар хотын зам тээврийн түгжрэл хідэн хуваар буурсан бэ гэдэг бодит тооцоог бас одоо иргэдэд танилцуулмаар байна шүү дээ. Хангалттай ажиллаж өнгөрсөн хугацаанд. Дэндүүч их мөнгө
үр дүн шууд тэр өдрөөс үзэгдэнэ гэж ярьсан шүү дээ энэ хүмүүс чинь. Нэгдүгээр игнэнд тавьсан машинуудыг ачаад эхлэх юм бол түгжрэл сэвхийтэл буурна. 20-с 30 хүртэл хуваар гэж. Тэр хувьдаа хүртэл одоо чинь түгжрэл буурсан юм уу гэдгийг иргэддээ хэлмээр байна шүү дээ. За энэ цалингаа өгөхгүй байгаа компаниуд бол хувийн хвшилт бол бүр газар авсан юм байна. Тийм Энэ чинь ингэж юм л. Засаг жамбан Minus гэд компани захирал буян тогтох 4 сарын цалингаа тавихгүй байж 2014 оны Range Rover-ыг 2-ыг унах юм а. Хүмүүс хоосоо хоног дээр тулж байна. Нэг машина зархад цалингаа тавих юм байгаа юм да угна гэсэн сэтгэл ирсэн байна. Тэгэхгүй л дээ. За өмнө унаж байсан даргийнх нь машиныг 4-7 гээд голж байх юм аа гэж байна. Гэх мэтээр л одоо ингээл асуудал бол яваал байна л да. За Монгол Улсын их сургуулийн сургалтын алба арай л хүн сурталтай юм аа. Мэргэжлийн хичээлүүдийн цагийн бүгдийг нь давхцуулж тавьчихад очиж уулзахаар боломжгүй гээд байх юм аа. Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны сургуулийн байгалийн ухааны салбар нь сургалтын алба 70 өгөх хэрэггүй л гээд байх юм. 70 өгдөг болсноос хойш сургалтын төлбөр за энэ төрөний сэтгэл үргэлжлэл ирсэн юм байна л да. За нэг иймэрхүү асуудлууд бас байна. За манай Пүүжи бас ханиадтай сэтгэлдлүүдийг нэг жоохон тиймэрхүү уншаад байгаа. Ер нь идэж яваа. Тэгтээ гайгуулж байгаа. Маргаашнаас бол цэгцрээд янз юм болоод ирэх байх. Найруулагч өнөөдөр нь ганц 2 минутын өмнө дуусгаад өгөөч гэж хүссэн. Араасаа бас програм хөтөлбөрүүд нэлээд шахуу байгаа юм байна лээ. Хойлоо тэгээд боломж олгосон үед нь аваад ашигладаг юм чинь бас одоо ойлгохгүй болохгүй телевизийн уран бүтээлүүд гэдэг үнэхээр яг цаг минуттай уралдаад явж идэг юм шүү гэдгийг бодож ойлгоорой үзэгчтэй. Өнөөдөр бол Монгол комментэд хаяглагдсан бүх сэтгэгдлийг л баг унших шиг боллоо шүү дээ. Одоо нэг ерөөсөө цөөн хэдэн нэг заа нэг 10 сэтгэгдэл үлдэж байна да тий. Иймэрхүү байгаа юм байна. Маргааш 18 цаг тэгдэг минуттай эргэж уулзахтай энэ сэтгэгдлүүдийг бас уншиж үзэгчдэд дуулгая. За өнөөдөр мэдээллийн цахим сайтууд бас ариун гэх мэдээ материалуудтай байсан учраас загталтаа хараахан гар хурж амжсангүй. За пүрэв баасан гаригуудад би айл алинд нь ерөнхийдөө загтал руугаа нэлээд хүч өгж уншнаа гэдэг зүйлийг бас хэлмээр санагдаж байна. 18 цаг 48 минут болж байгаа юм байна. Нэвтрүүлгээ өнөөдөр өндөрлөе. За тийм. Монгол комментэд нэгтгэе. Эрхэм үзэгч таныг бурхны шашны хосгүй гайхамшиг дайн дэлхийд үзүүлэгч Монгол туртан бурят зуны дундаас тодорн гэгэрсэн